байхгүй мүлэн гэх бодох ёстой. Энэ хүмүүсийн ирээдүйн амжиргаа нийгмийн баталгааг хангахад чиглэгдсэн багц мүлэн гол хуйлаа. Тэгэхээр би бол нэг ийм хит хитэн санаа бодоод байгаа юм. Айд болохоор хүн олон жил тогтвортой нийгмийн даатгалын шимтгэл төлөх тэр сонирхол механизмыг бүрдүүлсэн эрхцүүн орчинг бид бүрдүүлэх ёстой. Тэгж байж наад ирээдүйн баталгаагаа олсуулч найдвартай хангаж явах боломж нь бүрдэх ёстой юм аа. Тэгэхээр энэ хуулийн үзэл санаа бол нэгдүгээрт ийм санаа байх ёстой гэж. Хоёр дахь санаа нийгмийн даатгалын сан нэрийн данс өөрөө мөнгөчих ёстой юм аа. Мөнгөчих ёстой. За биднес эм санааны нэгдлийн тэтгэврийн тогтолцоотой явуулсуудаа гэд яриад байна үнэ. Энэ бол нэг 12-3 жилийн асуудал байгаад багш байгаа юм. Ингээ тооцоо бодоод үзэхэр зэрэг. Бид хэд нэг 55-аас 60-аас ингээ тэтгэврт гардаг. Тэгээд ундаж наслалт энэ юм аа бодоод үзэхэр нэг ийм зөрүүний л асуудал бидэн дээр яригдах юм байна даа гэсэн нэг ийм л тооцоо харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр би бол юу гэж хэлэх гээд байна гэхээр зэрэг нийгмийн даатгалын шимтгэлийн орлого гэдэг бол 3 зүйлээс л бүрдээд байгаа шүү дээ. Ажил төлөгчийн ажил олгогчийнх даатгал төлөгчийнх за тэгээд төрөө санхүүж байгаа гэсэн ийм л 3 хэсэг байгаа. Тэгэхээр ер нь энэ хууль батлагдаад гарснаас хойш нийгмийн даатгалын шимтгэл төлөгчдийн мөнгийг нэрийн дансанд нь мөнгөжүүлж оруулах тэр эв санааныхаа нэгдлэр өмнөх тэтгэвэр авч байгаа улсуудад авах та инфляцийн төвшингээс баггүй хүүгээр тэр сангаас нь төр авч тэтгэвэр тэтгэмжээнд тавьдаг энэ тогтолцоо руугаа шилжих ёстой. Тэрнээс 1%, 3% итрийг мөнгөжүүлэх тухай яривал явахгүй. Энэ явахгүй. Тэгээ ингээд тооцоо хийгээд үзэхээр бид нүүч нэг 3.7 их найт төгрөгийн тэтгэвэр тавьж байгаа улсууд. Тэгэхээр төр өөрийнхөө гаргаж байгаа хэсэг дээр нь өнөө тооцоолтынхоо юг үзэхээр зэрэг нэг 1.7 орчим их найдын юм уу тийм хэмжээний мөнгө л тухайн жилд зээлээд явах юм байна. Энэ нь үндсэндээ нэг 10 жилийн ийм цикл яваад тэгээ тэрнээс хойш бол нэрийн дансныхаа хэвийн үйл ажиллагаа руу шилжиж хэж болох юм байна гэж ингэж л хараад байгаа шүү дээ би бол. Тэгэхээр энүүнийг та хэд нэг энэ хуулийнхаа төсөл дээр ер нь яаж тооцов илүү тодруулах болцоо боломж байна уу гэж нэг ийм зүйл байна. Хоёрдугаарт цалин тэтгэвэр тэтгэмж инфляцийн төвшөнтэйгэн уялдаж автоматар тухайн жил бүрдээ хөдөлж явдаг тийм хууль зүйн зохицуултыг бид хийх ёстой юм а. Тэрнээс тэтгэвэр нэмэх тухайн асуудал байн бай яриад байдаг биш. Ерөөсө хүний мөнгийг байгаа төвшөнд нь тэр худалдан авах чадварынх нь төвшөнд байлгах үүднээс ийм зохицуултыг л хийх ёстой гэж бодоод байна би бол. Тэгэхээр энүүнийг энэ хуулийн төвшөнд нь та нар юу гэж ойлгож хараад байна гэж. Хамтын тэтгэврийн тухай биднээс яриад ийдгийг. За энэ бол нэг тийм зөв зохицуулалтаа л олох ёстой баг. Гэхдээ миний хамгийн түрүү ярих ёстой зүйл үнэхээр нийгмийн даатгалын шимтгэл төлөөд нэрийн дансанд мөнгө орж байгаа бол тэтгэврт гарсан ч гараагүй ч эрсдэл хүлээгдсэн бол тэрний үлдэгдлийн хэдэн хувийг үлдсэнсд нөх ёстой гэдгийг л зүйл байгаа. Мэдээж эв санааны нэгдлийн тэтгэврийн тогтолцоотой явуулсууд тодорхой хэсэг нь тэрлүүгээ явдаг, тодорхой хэсэг нь тэр үлдэж байгаа улсуудаан очдог ийм л хэлбэрийг л бид зохицуулах ёстой. Тэгэх юм бол би энэ хамтын тэтгэвэр итэр гэдэг юм яригадаад баймгүй зүйл л гэж л ингэж л хараад байгаа юм. Ачаалал гүшүүний асуултанд хариулъя. Ажлын хэсэг хариулъя. Өнөр хоёр дараа. За, бачрал гүшүүний асуултанд хариулъя. Өнөр хоёр. За, бид нэр энэ нийгмийн даатгалын хуулиараа бол олон жил ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийг дэмжих энэ бодлогыг бол бид нэр оруулж ирсэн. За, одоогийн бидний хэрэгжиж байгаа хуулиар бол олон жил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийг одоо бас дэмжихгүй ийм бодлоготой одоогийн тогтолцоо байгаа. Өөрөөр хэлбэл эхний 20 жилд
225-оор одоод 20-с дээш жилд 1.5-аар бодоод бууруулж боддог. Тэгэхээр өөрөөр хэлбэл хүний олон жил ажиллах тусам тухайн хүний тэтгэврийг бууруулж бодохоор тухайн хүн улсад илүү олон жил ажиллах сонирхол нь байхгүй байна. За бид нар бол шинэ хуулийн төслөөрөө бол өөрөөр хэлбэл 20-с дээш жил ажиллаж байгаа энэ хүмүүсийнхийг бол 2% бодохоор ингэж оруулж ирсэн. А цаашдаа бол өөрөөр хэлбэл энэ тогтолцоо энэ хууль батлагдаад явбал олон жил ажиллах тутам тухайн хүний тэтгэвэр өндөр тогтоогдох ийм бодлого бол одоо бас хэрэгжнэ. За гэхдээ нэг зүйлийг одоо бас хэлэхэд дөрөв цогт төрөл гүшүүний асуултанд гараад байлээ. Ерөөсөө манай тэтгэврийн тогтолцооны бодлт бол их сайн бодлттой. Асуудал юундаа байна вэ? Хүмүүс баг тэтгэвэр аваад байна гэдэг асуудал юундаа байна вэ гэхээр өнөөдрийн цалин хөлсний тогтолцоонд байгаамаа. Цалин хөлс нь баг байгаа учраас тэтгэвэр нь баг тогтоогдоод байгаамаа. Тийм учраас Монгол улс бол цаашдаа ялангуяа энэ цалин хөлсний бүтцийн тогтолцоон дээрээ бол одоо бас ахис дэвшил гаргуул тэтгэврийн бол сайн нөлөөлөл үзүүлнэ гэж нэгтлэгсэн. За хоёрдугаарт бас бачаргал гишүүн нэрийн дансны асуудал үүсвэл өөрөөр хэлбэл тухайн хүний нэрийн дансан дээр тодорхой хэмжээнд мөнгөжүүл тэр асуудал нь бол өвлөгдөх нь боломж нь энэ хуулиар бас нээгдэнэ. За мөн 79 оноос хойш төрсэн хүмүүс бол тэтгэвэр тогтоох бодолт нь өөр аргаар бодогдож байгаа. За энэ бол өөрөөр хэлбэл тухайн хүн улсад ажиллаад нэрийн дансандаа ямар хэмжээний мөнгө хуримтлуулнау, тэр хуримтлуулсан мөнгөнд дүнг нь бол амьдрах дундаж хугацааны илэрхийлэлд нь хуваагаад олгоно. За энэ тохиолдолд өөрөөр хэлбэл олон жил ажилласан их мөнгө төлсөн хүмүүсийн тэтгэвэр бол өндөр тогтоогдох энэ боломжууд бол бас нэгднээ гэдгийг бол бас хэлье. За мөн таны ярьсан энэ тэтгэвэр бол өөрөөр хэлбэл сонгуулийн өмнө бас нэмэгддэг энэ одоогийн тогтолцоо биш. Аль болохоор тухайн жилийн инфляц үнийн өсөлттэй уялдуулаад автоматар нэмэгддэг байх нь бол энэ тэтгэврийн худалдан авах чадварт бол одоо сайн нөлөөлөл үзүүлнэ. За бидний оруулж ирж байгаа хуулийн төсөл дээр бол тэтгэвэр бол тухайн жилийнхээ инфляц үнийн өсөлттэйгээ уялдаад автоматар одоо бас нэмэгддэг байх энэ зохицуултыг оруулж ирсэн жил болгон. За ингэвэл өөрөөр хэлбэл ахмадуудын болон хүмүүсийн төлсөн нийгмийн даатгалын шимтгэл бол өөрөөр хэлбэл үнцэнтэй хэвээрээ хадгалагдаад жил болгон өөрөөр хэлбэл тухайн иргэн өөрөө тэтгэврийг хэдэн хуваар өсөж бодогдох вэ гэдгээ бол одоо бодох бүрэн боломжууд нь бол бас эргэдэд байгаа гэдгийг хэлье. Ингээ анхаарал тавьсанд баярлалаа. Бачаал гишүүн тодорхойлж асууя. Тэгэхээр энэ хуулийг одоо биднес хэлцгэсгийн дэмжээд хэлцүүлгийн төвшөнд мэдээж нэлээд сайжруулах бах. Тэгээ ер нь бол үнэхээр л тэтгэврийн буюу энэ нийгмийн даатгалын тогтолцооны шинжилэл хийл гэж бодоод байгаа бол бид наад мөнгөжүүлэлтийнхээ юм их зөрөгтэй их хэвээр. Энэ сангаа өөрийг нь зөв менежменттэй байлгах, тэгээд инфляцийн төвшингээс доошгүйгээр арвижиж явдаг тухай ойлголт. Энэ юмыг л бид цур харилцаагаар нь зөв хийж чадах юм бол цаашид энэ тэтгэвэр тэтгэмжийн асуудал дээр нэлээд гайгүй юм болох уу гэж. Хоёр дахь миний нэг тодруулчмаар байгаа зүйл бол төрөлхийн гэдэг юм уу олдмол хэрнээ нөхөн сэргээгдэж чадхааргүй тэр хөгжлийн бэрхшээлүүдийг 2 жил тутам хөдөлмөр багтлын комиссар оруулна тэргээд ингээд улсад чирэгдл учруулж байх хэрэг хэрэг байна уу? Ийм төв тодорхой зүйлүүдийг бол нэг үзээ шийдсэн. За бацхал гишүүний асуултанд нэмж хариулъя. Ажлын хэсэг. За энэ хуулийн бас нэг чухал зорилт бол таны хэлээд байгаа энэ мөнгөжүүлэх бодлоготой бол бид нар бас уялдаж байгаа. За нийгмийн даатгалын тэтгэврийн нөөц санг бол одоо багуугаар ингээд мөнгөжүүлээд явбал энэ өөрөө манай нийгмийн даатгалын тогтолцоонд за ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүст за мөн өөрөөр хэлбэл нийгмийн даатгалд хамрагдж байгаа бүх хүмүүст эерэг сайн нөлөөлөл үзүүлнэ гэсэн энэ агуулгаар мөнгөжүүлэх асуудлыг бол бид нар бас оруулж ирсэн байгаа. За хөдөлмөрийн чадвар алдалтын асуудлыг та бас хөндөж ярьлаа. За бид нар бол 80 гаруй өвчний төрлөөр бол өөрөөр хэлбэл хөдөлмөрийн чадвар алдалтыг тогтоодог. За таны ярьсан тодорхой өвчнүүдийн тохиолдолд бол өөрөөр хэлбэл бид нар хугацаа заахгүйгээр бол би шууд оруулж ирж байгаа. За мөн энэ хуулийн дээр оруулж ирж байгаа бас нэг чухал заалт бол за манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд хөдөлмөрийн чадвар алдалтын одоо өөрөөр хэлбэл ийм имлэг байгаа. За энэ имлэгийг бол бид нар нийгмийн даатгалын дэргэд ажилуулахаар оруулж ирж байгаа. За одоо өөрөөр хэлбэл бид нэр хөдөлмөрийн чадвар олдсон хүмүүсийг нэг удаа ингэж үзээд тодорхой хугацааны дараа бас дахиж нэг үздэг. За энэ хооронд өөрөөр хэлбэл тухайн хүмүүсийг нөхөн сэргээх
имчлэх, эдгээх, за буцаагаад ажил хөдөлмөрийн зах зээл дээр гарах энэ боломжуудын бол бид нар бас сайн хангаж өгч чадахгүй байна. За энэ хууль батлагдвал энэ имлэг маань ажилдаа ажиллагаанд ороход хөдөлмөрийн чадвар алдсан хүн болгомтой одоо бас тулж ажиллах, тэднийг эдгээх, нөхөн сэргээх энэ чиглэлийн ажиллагаанууд бас хийгээд явагдано. За тэгвэл энэ чиглэлээр бол одоо бас ахиц дэвшил гарна гэж одоо бид нар бас хуулийн төсөл дээр оруулж ирсэн бас нэг шин чухал үзэл санаа гэж ойлгож байна. Анхаарал тавьсан баярлалаа. Хоёр гишүүн үгэлсэн дараа санал болт явуудна. Гишүүд тахимтай зөвлөраа. За одоо Баттөмөр гишүүн асуултаа асууя.